байнгын хорооны эрсдэл бүрдүүлэх жоохон хүндрэлтэй байна уу? Байнгын хорооны даргын ажлын зовлон юу байна өнөөдөр? Цаг өнөөдөр гэх юм бол эрс бүрдэх гэж нэлээд бодлоо, 30-аад минут боллоо. Энэ бол байнгын хорооны даргын зовлон гэвэл том утгаар ярих юм бол энэ аюулгүй байдал гадаад бодлоготой холбоотой том том асуудлуудыг Монгол улсын үндэсний аюулгүй байдлын зөвлөлтөд хамтарч томхон бодлогын шийдвэр гаргахлах гэх томхон ажлууд үйлдэл. За өнөөдрийн бол гишүүдийн нэг эрс ирэхгүй интергл нэг том золомшилтэй гэж хэлмээр байна. Одоо энэ 7 хоногт бол яхаа аргагүй нус төрийн хүрээнд маш халуун сэдв бол засгийн газрыг огцруулах байх шүү дээ. Таны намын бүлэг эвсэл одоо засгийн газарт орж ажиллаж байгаа мөртлөө засгийн газрыг огцруулах дээр бас конов дарна гэд байж байна. Ер нь энэ та энэ нус төрийн нөхцөл байдлыг юу гэж харж байгаа юм? Засгийн газар доктортой ажиллах хэрэгтэй гэж үзэж байгаа юм уу? Эсвэл хариуцлага тооцоод огцрох хэрэгтэй гэж үзэж байгаа юм уу? За мэдээж алдаа гаргасан бол хариуцлага тооцох ёстой. За өнөөдрийн үндэслэл гаргаад байгаа 19 гишүүний асуудал ингээд аваад харахад бол засгийн газрыг огцруулах үндэслэл бол чадахгүй л гэж үзэж байгаа юм байна. Гишүүний хувьд бол. За манай эвслийн бүлэг бол 10 хүнтэй. За 7 засгийн газрыг огцруулах шаардлагагүй гэдэг дээр нэгдсэн. Нэгээр хэлбэл эвслийн бүлэг хуралдаад олон дийлэнх болохоор санал хураага дийлэнх олонх нь засгийн газар огцруулах шаардлагагүй гэж үзсэн. 3 гишүүн бол огцруулах шаардлагатай гэж үзсэн. За тэр гуравтай бүлгийн шийдвэрээ дагахыг анхааруулсан. Бүлгийн шийдвэрээ та гурав бүлгийн шийдвэрээ дагараа гэдэг зөвлөмж хөргүүлээд 7 нь ол дэмцснээр манай бүлгийн хурал өндөрлсөн байгаа. Тэгээ өнөөдөр засгийн газрыг огцруулах асуудлыг өнөөдөр яригдах бах. Манайх ямар ч гэсэн эвслийн бүлэг бол огцруулахгүй гэдэг байсаар өндөрлсөн. Сонлогоо л оролцоод өгөө хэлээд явах бах. Тэгэхээр таныг бас нэг намын тухай асуучих гэж бодож байна. Өнгөрсөн 7 өдрийн чуулганы хурлын дээр улсын хурлын дарга хэлэхдээ одоо инх сайхан гэдэг хүн засгийн эсрэг юм яриад байвал хөөх хэрэгтэй, явуулах хэрэгтэй. Монгол ардын намтай нийлгэж чагаа гэсэн гэдэг юм. Иймэрхүү мэдээллүүдийг улсын хурлын дарга хийгээд исэн л та чуулганы хурлын дээр ер нь танай нам цааштай одоо ямар нэгэн намтай нэрсэн, нийлнэ гэж яригдж байгаа юу? 2016 оныхоо сонгуульд хэрхэн орох вэ? За одоо ярихад эрт байна. Гэхдээ бид нэр 12 онд шудрагс эвсэл Монгол ардын өмсгөлд нам үндэсний алчс нам орсон. Энэ эвслэрээ байж байгаа. Энэ эвсэл маань одоохондоо бол тахарамж гэдэг юм. Энэ эвсэл маань ондоо намтай нийлэх асуудал харахан ирэгдэг байгаа. Ийм болохоор одоо хэлэхэд эрт байна. Тэгээ цаг хугацаа яаж өнгөрөх үү? Цаг хугацаад ямар хөө байдал төрөх вэ? Би одоо сайн хэлж мэдэхгүй. Сонгуулийн юм бол ямар нэг юм байдлаар томоохон эвсэлж болж магадгүй. Тэр асуудал одоо харах ярихад эрт байл гэж хэлмээр байна. Танай нам одоо засгийн газарт орж ажиллаад мөрийн хөтөлбөрөө ер нь хэр биелүүлсэн гэж үзэж байна. За ер нь тэгээд шудрагс эвслийн бүлэг бол засгийн газарт ажиллаж байгаа. Шудрагс эвсэл энэ 12 оны улсын хурлын сонгуульд ялд байгуулаагүй. Гэхдээ манай ард иргэд бол 20 гаруй хувь санал өгсөн. Тэгэхээр бид нэр мөрийн хөтөлбөрөө биелүүлнэ гэж дүгнүүлнэ гэдгийг асуудал бас байхгүй гэдгийг хэлэх гээд байгаа. Ардсан нам олон холсон. Олон холог бүрдүүлж байгаа, засгаан бүрдүүлж байгаа. Мөн засагтай бид нараа хамтраад ажиллаж байгаа. Тэгээд гэвч одоо манай нам мөрийн манай танах гэх юм байхгүй. Улс орныхоо өмнө тулгамж байгаа асуудлуудаа шийдэж явж байгаа. Ард иргэдийнхээ өмнө намлсан мөрийн хөтөлбөрүүд аль аль намууд тодорхой хэмжээндээ л шийдэл явж байгаа. Энийг бол тэдний хувийн биел, нэдийн хувийн биел гэдэг янз бүрийн тоо харуулаад байна л да. Би тэрийг тоо харах ярил дурггүй. Ард иргэд өөрснөө л дүн тавина. Бид өөрснийхөө хувиа коэффициентээр дүн тавиад их нэр төхөө гэж бодож байгаа. Цохимжгүй асуудал. Танилцуулгын нэвтрүүлгийн маань энэ удаагийн чачнаар Улсын хурлын гишүүн Сонном Фил оролцож байгаа. Тэгэхээр Сонном Фил гишүүний хувьд бол 2012-оос 2014 онд эрчим хүчний яамны сайдар ажиллаж байсан. Тэгэхээр энэ одоо яамны дотоо нэлээд тийм томоохон бүтээн байгуулалтуудыг хийсэн байгаа тодруулах юм бол ер нь бол эрчим хүчний салбарт 30 жилийн хэмжээнд хийгдээгүй ийм хөрөнгө оруулалтуудын ажлууд хийгдсэн. Тухайлах юм бол дулааны 3 дугаар цахилгаан станц, дулааны 4 дугаар цахилгаан станц дээр өргөтгөлийн ажил, мөн амгалангийн дулааны цахилгаан станц шинээр ашиглалтанд орсон гэдэг салбарын хүн биш юмаа гэхэд бас яг энэ салбарын хүн шиг ийм бүтээн байгуулалтуудыг хийж чадсан гэж энэ салбарынхан онцлт юм билээ. Багасаа ер нь хөдөлмөрийн амт шимийг бол үзсэн гэж ойлгож байна. Манай аваач хоёр хоёлоо олох шаардлага өндөртөө ийм хүмүүс байсан. Бид нөт ингээд их гай хоёр ч удаа парламент сонгож чинь
Би нэг одоо хүнтэй муудалцсан сандгүй ма. Би ч идэ тулч чуулган дээр зөндөө айл хэрэлдэхин дэрхүү гүшүүд байдаг л да. Тэгээ би эргээд утасч ирнэ. Яг тэр би ч идэ тулч хэрэлж байгаагүй юм билээ. Монголын үндэсний ардчилсан нам ер нь хүмүүс нь зарим нь гараад тах юм. Одоо юу нэг хичнээн гүшүүнтэй байна вэ? За их хурд ярьж гинөө ер нь бол нийт гүшүүдийн тоогэлсэн. Данслаа тоо өртгөл гаргаад идэв. Ер нь гүшүүд дэмжигчтэй бол нэг 5000 гаруй гүшүүд бол байнга өтөхтэй гүшүүд ярьж штэ. Хүмүүс хугацаанд парламентод байж байгаа та ямар ямар одоо гол хуйлууд дээр голлох үүрэг одоо өгч ажилласан бай. Мэдээж бас энэ сайдраар ажиллаж байгаа учраас бас нөгөө би дагаад хууль санаачлаад явах тийм боломжнд ер нь бол харах хязгаарлан хөтөлсөн нь. Ер нь засгийн газрын гишүүн бол кабинетийн зарчмыг барьж ажилладаг. Засгийн газрын гишүүн өөр нэг хууль санаачилсан хууль хийгээд явах зохимжгүй. Ер нь засгийн газраас гарч байгаа бүх хуйлууд тэний дотор эрчим хүчний салбартаа эрчим хүчний яамныхаа хуулиуд бол ажиллана л та сайд юм бол үндсэн үүрэг нь гэх юм бол. Гэрэ Монгол улсын цэрэг техникийн байдал муу гэдэг юм биш. Ер нь цаашдаа ингээд сайжруулах чиглэлээр шатраатай ямар ажлуудыг хийх нь зүйтэй гэж та бас энэ улсын хурлын байнгын хороог даргалж байгаа хүнд бодож төлөвлөж байна. Ер нь цэргийн зэвсэг техник бол байнга шинжлэх ухаан шүү дээ. Бид бүхэн одоо саяхан iPhone гэж гаргац гарлаа шүү дээ. Тэгэл 4 5 6 гэж шинжлэхтэй зүйлүүдийнх нь аваад байгаа гэсэн болгоно. Шаардлага тэнтэй ялгаагүй. Цэргийн зэвсэг техник бол өдрөөс өдөрт бол шинжлэгдэж байгаа. Энэ шинжилтээс бид нар бол гоцрохгүй. За тэгэхээр та нэг үе бас энэ салбарыг толгойлж энэ салбарын бодлогыг тодорхойлж явсан хүн. Яг 10 жилийн өмнө сайн нэг ихтгэл тавьсан зааланд яг энэ өдрөөр бас ажлаа хүлээж авч ирсэн гэдэг юм бас зүйлийг таны туслах ярьж байна. Ер нь бас энэ салбарт та ажиллаад ямар томоохон өөрчлөлтүүд хийхийг зориод түүндээ хүрсэн бол. За 10 жил гэдэг бол маш их хугацаа юм. Би эргэн дурсаж сая ихтгэл тавихын өмнө л хэлж илээ. 10 жил энэ яг зааланд орж ирж бодлогын болохын сайдаар томилогдож байлаа. За ер нь энэ хугацаанд бол мэдээж хийсэн ажлуудаа эргэж харахад хийх гэж байгаа ажлуудаа ч гэсэн хэлэхэд бол бас сэтгэл хангалуун байна. За яг тухайн үед бол зэвсэгт хүчний шинжилтийн талсуудлаар ялангуяа энхийг дэмжих ажиллагаанд энхийг сахиулах ажиллагаа гэж манайх ярьдаг. Энхийг сахиулах ажиллагаанд яг ийм оролцож эхэлж ирсэн үед сүн үе богод хүмүүс тэр болгоныг тэр болгон сайн бас ойлгодгоо гадаадд энэ зэргүүд явуулаад байх буруу юм уу зөв юм уу энэ их хэцэгтэй тийм үед энхийг дэмжих ажиллагааны хуулийг олдсож ирсэн мөн зэргүүдэд илээж ирсэн илгээж ирсэн Иракийн ажиллагаанд орж ирсэн Афганистанд орж ирсэн тэгээ Иракийн ажиллагаа бол бас нэлийн хүнд томхон ажиллагаа байсан их зэргийн ажлуудыг бол хэрэгжилсэн түүнээс гадна одоо сүүлийн үед бол ийм бүхэл салбарууд ирдэг болчихтой орон сууцны хөтөлбөр гээд тэгээд 2005-6 оноос бол зэвсэгт хүчин бол орон сууцны хөтөлбөр дэвшүүлж өнөөдрийн тухайн үед бол 48 айлын орон сууцыг оруулж ирсэн хөтөлбөр хэрэгжүүлээ. Өнөөдрийн байдлаар бол 500 айлын орон сууцтай болцсон байна. Харахад бол дэвшүүлж ирсэн зорилтууд хөтөлбөрүүд маань бас үр дүнгээ өгч өрөжж явж байгаа талаас сэтгэл хангалуун байна да. Гэр Монгол улсын цэрэг техникийн байдал муу гэдэг байгаа юм биш. Ер нь цаашдаа ингээд сайжруулах чиглэлээр шатраатай ямар ажлуудыг хийх нь зүйтэй гэж та бас энэ улсын хурлын байнгын хороог даргалж байгаа хүнд бодож төлөвлөж байна вэ? Ер нь цэргийн зэвсэг техник бол байнга шинжлэх ухаан шүү дээ. Бид бүхэн одоо саяхан iPhone гэж гаргац гарлаа шүү дээ. Тэгэл 4 5 6 гэж шинжлэхтэй зүйлүүдийнх нь аваад байгаа гэсэн юм болгоно. Шаардлага тэнтэй ялгаагүй.
цэргийн зэвсэг техник бол өдрөөс өдөрт бол шинжлэж байгаа. Энэний шинжилтээс бид нар бол хоцрохгүй. Оршин үеийн дэвшил технологи эзэн сурах шаардлага бол бий болж байгаа. Тэрийг бол бүх сүлийн үеийнхийг нь авдгуумаа гэхэд ямар ч гэсэн өөр гүйцэтгэхэд шаардлагатай дэвсэг техникээр хангаж явах хэрэгтэй. Бид сүүлийн үед төвийг сахих бодлого гэдээ ярих боллоо. Тэгээд гадаадад бодлогогүй юм шиг бас энэ бодлого нь ямар байдлаар ингэж нөлөөлөд байгаа юм бол ер нь энэ цаашдаа энэ төвийг сахих бодлого өргөжлөөд явах юм уу? Байнгын орон дээр энэ талаар асуудлууд яригдчих байгаа юу? За, байнгын орон дээр яг энэ төвийг сахих бодлогыг ороод ирцэн байж байгаа. Монгол улсын төрийн тэргүүн байнгын орон дээр танилцуулах гэж ойр хугацаанд ярих гэж байгаа. Хийгдэх гэж байгаа. Ийм болохоор урьдчилж одоо яриад ийм шийдвэр гарна, тийм бодлого гэж яриад хэрэггүй. Энэ төвийн сахих бодлогыг бол байнгын орон дээр ойр хугацаанд хэлцэн. Танай байнгын орооны одоо ажлыг сургуулчлах гэхээр дандаа асуудлууд нь хаалттай яваад байдаг. Тийм бас нэг онцлогтой байнгын ороогоо тий. Ер нь ойрын хугацаанд ямар ямар асуудлууд байгааг та товчхон хэлэх боломж байгаа юм. За, энэ хаалттай гэж хэллээ. Нууц асуудлаа гэдэг нууц асуудал гэж бас байна. Хаалттай зүйлүүд дээр нь бол ярихгүй. За, ер нь ойрын хугацаанд бол за Африкийн зарим орнууд та бол дипломат харилцаа тогтоосон орнуудын асуудлыг шийдэх гэж байгаа. Энийг хэлцэн. Мөн гадаад сууж байгаа элчин сайдуудыг эргүүлэн татаж, мөн эргүүлэн томлох асуудлууд ойр хугацаанд өнөөдрийн 15 цаг хугацаанд бол хэлцэн гэж байгаа. Нээлттэй нь бол энэ. Хаалттайг нь бол яриад явах. Хугацаанд парламентод байж байгаа та ямар ямар одоо гол хуйлууд дээр голлох үүрэг одоо өгч ажилласан бай. Мэдээж бас энэ сайдраар ажиллаж байгаа учраас бас нөгөө бие даагад хууль санаачлаад явах тийм боломжнд ер нь бол харахаа хязгаарлам гэдэгсэн нь. Ер нь засгийн газрын гишүүн бол кабинетийн зарчмыг барьж ажилладаг. Засгийн газрын гишүүн өөрний хууль санаачилсан хууль хийгээд явах зохимжгүй. Ер нь засгийн газраас гарч байгаа бүх хуйлууд тэний дотор эрчим хүчний салбартаа эрчим хүчний яамныхаа хуулиуд бол ажиллана л та сайдын бол үндсэн үүргэн гэх юм бол их хурлдах үүргэн. Тэгэхээр өнгөрсөн хугацаанд бол эрчим хүчний нэлээд томоохон 2025 онд хүртэл төлгөөг мастер төлгөөг бол батлсан. За, эрчим хүчний хэмнэлтийн хуулийг бас баталж гаргуулсан. Гэхдээ нэлээд томоохон хуулиуд хууль эрх зүйн ширээнд бол ажлуудыг л хийгдсэн. Гэхдээ зөвхөн эрчим хүчний сайд бол хийхгүй л дээ. Их хурл дээр бол яамныхаа бодлогыг гаргаж их хурлаас мөн төлөгдсөн ажиллаж байгаа. Их хурлын гишүүдтэй хамтарч бол гаргасныг би зориуд хэлхийг хүсэж байгаа. Таныг сайд байхад 30 жил хийгдээгүй хөрөнгө оруулалттай ажлууд эрчим хүчний салбарт хийгдсэн гэдэг ийм мэдээлэл байгаа л да. Тодруулах юм бол дулааны 3 дугаар сахилгын станц дээр өргөтгөлтэй ТЭЦ 4 амгалангийн дулааны сахилгын станц гэж маш том бүтээн байгуулалт өрнөлөө шүү дээ. Тэгэхээр тийм 83 онд хамгийн сүүлд ТЭЦ 4 дугаар сахилгын станц барьсан байдаг юм. Үш хэдтэй байж тосгсон. Тэрнээс хойш бол томоохон сахилгын станц, томоохон өргөтгөл шинтгэлийн ажлууд манай эрчим хүчний салбарт бол зүйлийн 30 жил бол хийгдэг юм өнө. За, яг хөө ер нь бол өнгөрсөн хугацаанд бол улс орны эдийн засаг хөндхөн байсан. Зөвхөн сэлбэг материалаа авах болохоос биш, томоохон станцыг шинчлэх, шинэ станц барих санхүү боломж үнэхээр бас хомс байсныг хэлмээр байна. За, өнгөрсөн жил 12 онд бол эрчим хүчний хэрэглээ бол үнэхээр бол дутцсан. Дулааны хэрэглээ дутцсан. Ийм хүнд үе байсан. Тэгээ нэг станц барина гэдэг нь 3.5-аас 5 жилийн хугацаанд баригддаг нэг томоохон станц барина гэдэг. Одоо энэ ТЭЦ 4-р цахилгаан станц юм чинь. Салбарын болон эдийн засгийн чиглэлийн одоо эрдэмтдийн багийг Монголын эрчим хүчний ассоциацтай ярьж тэднэр бас хөндлөнгийн дүгнэлт гаргуулсан үйлчлэн дээр энэ 2012 оны одоо ихний 1-р үеийнх энэ одоо орчлого юм тайлан гарсан юм байна. Тэгэхээр энэ тайлан дээр бол үнэхээр одоо Монгол улсын ойрын хугацаанд шаардлагатай байгаа тэр цахилгаан эрчим хүчний хэрэглэг 4-р цахилгаан станцыг өргөтгөх замаар хаах нь хамгийн оновчтой үйлдэл юм болно гэдэг эдийн засгийн талаасаа, техник талаасаа, эрчим хүч талаасаа бүх талаас нь судлаад энэ хамгийн оновчтой үйлдэл болно гэж өмнөсөлд гаргасан ийм одоо төсөл ажил юм. Тэгээ манай эрчим хүчний инженерүүд, эрчим хүчний салбарын бид нар юу шийдсэн бэхээр одоо байгаа энэ суурин дээр
тест төрөө хэдэн мегаватаар өргөдөгч болох вэ гэдэг асуудал дээр сайдын зөвлөл, шинжилгээний технологийн зөвлөл дээр ярьж байгаа. Бид нар тест 3 дугаар станцыг 350 мегаватаар өргөдөгч болох юм байна. 4 дугаар цахилгаан станцыг 120 мегаватаар өргөдөгч болох юм байна. Эрдэнтийн станцыг бол 35, Дархны станц 35 мегаватаар өсгөхөд явчих болцоо. Энэ бол 1.5-аас 2 жилийн хугацаанд хийх болцоотой гэж үзсэн. Тэнийг дагаа бол 3 дугаар цахилгаан станцыг 1 жилийн дотор хийж гүйцэтгэсэн. Тестэрэг бол 1.8 жилийн хугацаанд бол хийж гүйцэтгэсэн. Хугацаанд орсон. За түүнээс гадна хотын зүүн хэсэгт бол ямар ч станцууд байдгүйг таах мэдэх бах. Тэнд бол дулаан зөвхөн дулаан гаргадаг цахилгаан станц барих шийдвэр гарсан. Тэрний дагуу 300 мегаваттын хүчин чадалтай цахилгаан станц өнгөрсөн жил ашиглалтанд орсон. Одоо бол 30% хэрэглээтэй л явж байна. Нэгээр хэлэх юм бол тэнд байгаа айлуудын шугам сүлжээгийн холбоод өгөх юм бол бүрэн хүчин чадлаараа ажиллаад Баянзүрх дүүргээр байгаа 80 гаруй уурын цоход бол татан бүгд төсөх. Тэгээ шинээр мэдээж орон сууц барихд бол болцоотой, шинээр айл өрхөд дулаан өрх болцоотой. Ийм томоохон бүтээн байгуулалт болсон. Танилцуулгын нэвтрүүлгийн маань энэ удаагийн чичнээр улс их хурлын гишүүн Сонон Пил оролцож байгаа. Тэгэхээр Сонон Пил гишүүний хувьд бол 2012-оос 2014 онд эрчим хүчний яамны сайдар ажиллаж байсан. Тэгэхээр энэ одоо яамнд байхдаа нэлээд тийм томоохон бүтээн байгуулалтуудыг хийсэн байгаа тодруулах юм бол ер нь бол эрчим хүчний салбарт 30 жилийн хэмжээнд хийгдээгүй ийм хөрөнгө оруулалтуудын ажлууд хийгдсэн. Тухайлбал юм бол дулааны 3 дугаар цахилгаан станц, дулааны 4 дугаар цахилгаан станц дээр өргөдөлтийн ажил, мөн амгалангийн дулааны цахилгаан станц шинээр ашиглалтанд орсон гэдэг салбарын хүн биш юмаа гэхэд бас яг энэ салбарын хүн шиг ийм бүтээн байгуулалтуудыг хийж чадсан гэж энэ салбарын хүн онцлт юм билээ. Тэгэхээр яг энэ амгалангийн дулааны цахилгаан станцын талаар мэдээлэл авах гээд бид амгалан дулаан ни станцын төслийн нэгжийн захирал Баттөмөр гэдэг хүнээр яриулах юм бол нэлээд сайн мэдээлэл өгнө гэж эрчим хүчний яамнаас бидэнд хэлсэн. Тэгээ бид энэ дагуу Амгалангийн дулааны станц дээр ирээд байгаа. Тэгэхээр түүний өрөө энд байна. Ороод юутсан уулзаад үзье. Бид бол бас энэ Сонон Пил гэж хүн энэ салбарт ажиллаж байхдаа чухам юу хийсэн бэ? Эрчим хүчний салбарт ямар одоо томоохон бодлогуудыг дэвшүүлж ажилласан бэ гэдгийг бол сурвалжлаж явж байгаа. Тэгээд хамтдаа оръё. Сайн байна уу та? Сайн байна уу? Ханаас явж байгаа дамжтай. Бид TM телевизийн танил хүнгээд нэвтрүүлгээс явж байгаа. Сонон Пил гэд танаа сайд байсан тий? Та таних уу? Аа. Тэгээд энэ Амгалангийн дулааны цахилгаан станцыг өөрөө сайд авахтаа яг бас энэ ажлуудын хийж исэн гардаж хийж исэн гэд яамнаас хэлсэн. Тэгээд хин сайн мэдээлэх вэ? Хин талаар гайхуу сайн мэдээлч бол гэсэн. Таны зааж өгсөн юм аа. Тэгээд та мэдээлэл өг боломж байгаа юу? Амгалан дулааны станц гэдэг энэ том айл өрхийн голомтыг бол одоо бий болгоход бол хамгийн том чухал үүрэг гүйцэтгэсэн байна. Одоо манай эрчим хүчний сайд Сонон Пил сайд байгаа. За тэгээд энэ сайдын маань одоо хийсэн бүтээсэн одоо энэ ажил бол одоо өнөөдөр Улаанбаатар хотыг одоо дулаанаар хангаж байгаа та бүхэн бол одоо харж байгаа. Энэ төслийн гол ач холбогдол нь бол юу гэхээр одоо Улаанбаатар хотын баруунаас зүүн тийш нийт хамгийн хол хориглогч нь бол 25 км гаруй эрчим хүчний дулааны шугамар эрчим хүчийг бол дамжуулдаг. За энэ нь бол одоо горим тохиролцоо хийхэд бол маш хүндрэлтэй байдаг. За тэгээ энэ хүндрэлийг арилгах мөн өсөн нэмэгдэж байгаа дулааны эрчим хүчний хэрэглээг хангахад бол энэ амгалан дулааны станц гол ач холбогдол оршиж байгаа. За амгалан дулааны станц ашиглалтанд орсноор бол одоо дулаан хангамжийн систем найдвартай болохоос гадна бол Т3-ийн дунд даралтын ачааллыг бол бүрэн авч ажиллах. Мөн одоо 300-аас 400 мегаваттар бол одоо өргөдөх юм бүрэн боломжтой. За энэний дагуу бол засгийн газарт бол одоо эрчим хүчний яамнаас бол энэ одоо хүндрэлийг арилгах мөн өснө нэмэгдэж байгаа дулааныг хаахад зорилгоор бол одоо амгалан дулааны станцыг бол одоо засгийн газарт оруулж 2013 онд бол 33, 35, 57 болох бол гаргуулж амгалан дулааны станцыг барих энд бүх боломжийг бол бүрдүүлж өгсөн. За энэний дагуу бол засгийн газар бол эрчим хүчний яамны сай Сонон Пил одоо мөн юуны эдийн засгийн хөгжлийн сайд Батбаяр сайд нарт бол одоо ирэх хөгж түлхүүр гарт болох нөхцөл төөр үнийг энэ гэрээг бол
13 оны 4 сарын 21-нд бол гэрээ үзүүлсэн. За энэ нь бол одоо бүгд гарт уус нөхцөлтэйгээр энэ станцыг үйлдвэрлэж гэж юу. А мөн одоо энэ ажлыг бол одоо Баянзүрх дүүргийн 8 дугаар орооны доо нутаг дэвсгэр барилт ус усралтын ажлыг эхлүүлэх ийм шийдвэр бол гаргуулж өгсөн л доо. За энэний дагуу